нэг асуудлаар бас нэг үг хэлэхгүй бол энэ болохгүй наа. Энэ 2019 оны 12 дугаар сарын 2-ны өдөр Барилга хотын байгуулалтын амнаас усыг хуралд өргөн барьсан энэ орон сууцны тухай хуулийн асуудал байгаа маа. За энэ хуулиар энэ Ганбатар гишүүн сүүхүүдийг татан болох гэж байна гэсэн байдлаар телевизүүдээр ярихаас гадна хэсэг бүлэг хүмүүс хэвлэлийн баг хурал хийгээд байгаа юм. Тэгээ одоо би бас хэлэхгүй бол болохгүй нэг. Одоо би өргөн барьсан хууль бол биш шүү дээ. Эдийн засгийн байнгын хороон дээр байгаа. Засгийн газар өргөн барьсан. Йоо, Барилга хотын байгуулалтын яам өргөн барьсан. Тэгээ энэ хууль анх одоо өргөн барьснаас нь хойш бол би ийм хууль гаргаж болохгүй гэдэг эдийн засгийн байнгын хороон дээр орж ирж байгаа хүн болгон тайлбарлаж хэлж байгаа. Тэгээ энэ дотор сууж байгаа олон гишүүд бас надтай уулзсан олон гишүүд энийг мэдчихэж байгаа. Одоо тэр сонголт өгч байгаа учраас одоо хүн гүтхийг ихлээр нөгөө баталгаатай юм нь олдохгүй болохлээр тэр хаа хамаагүй эдийн засгийн байнгын хороон дээр байгаа асуудлаар л хэвлийн баг хурал хийдэг. Хэсэг бүлэг залуучуудыг уриалдаг. Тэгээ нөгөө хүмүүс нь одоо яг юу ярьж байгаагаа мэдэхгүйгээр тэгээд Ганбатар гишүүний санаачилсан хууль гэдэг өчтөр бас нэг хэд хэдэн телевизүүдээр Ганбатар гишүүний санаачилсан хууль гэж гараад ийн лээ. Орон сууцны тухай хууль дээр сөөгүүдийг татан болгох гэж байна. Ер нь бол энэ хуулиар сөөгүүдийг татан болгох гэж байгаа нь бол үнэн. Сөөгүүдийг татан болгож орон сууцны конторт нэгтгэх гэж байгаа. За энийг бол одоо би 100% эсэргүүцэж байгаа гэдгийг илэрхийлье. Тэгвэл хэлэхгүй бол ер нь тэгээд чимээгөө суугаад тахлаа тэр одоо тэгээд гүтгэх нь ихсээд бүр хэвлэн баг хурал хийгээд тэгээд үүдэнд гараад ямар сэтгүүлч нарыг цуглуулад нэг янз янз юм яриад идэх хүн биш учраас бас чуулганыхаа таймгт энийг хэлэхгүй бол болохгүй нэ ер нь. Тэр зарим нэг одоо сонгуульд өгч байгаа 16 онд бол одоо бас нэг мод мод сураал одоо янз янз юм хийгээл одоо хүн гүтгээд лээсэн л та. Ер нь одоо тэгээд 20 оны сонгуульд өгөхөд ирэхлээр их олон юм болох юм шинжтэй юм шиг. Тэгээд зарим нэг хүмүүс тандаа дэлхийд бол одоо үйл ажиллагаа бодож яваа мөрөөдөл зарчмаараа бол одоо би өөр хүн шүү гэдгийг бас хэлье. Өөрсдөө ажиллахын бодоол тэгэл одоо 2008 онд явж исэн сонгуультайгаа ажиллахын бүх юмыг төсөөлөөл. Тэгэл би ийм хүн юм чинь Ганбатар ийм байх ёстой гэж бодож байгаа бол одоо нэг сайхан дуу өгдөн штэ. Би чамаас өөр гэд. Болохгүй бол би тэр дууг захиалж шүү. Утсанд нь захиалж шүү. Зүгээр одоо тэр хүмүүс би хэн явуулж байгааг мэдж байгаа л та. Хилчиг ихлээр одоо бас тэр хүн нод болчих гээд байна. Тэр хүн нь од болно л доо. Их хурлын гишүүн бол биш, нэм дөрж дараа тийм хүн биш. Гэтэл одоо зүгээр тийм хүмүүс нь тэгээд нэг янз янз юм. Одоо арай надад өөр хүмүүст бол жижиг хэн байх л та. Тэгээд зарим хүмүүст бол одоо хэвлэлийн баг хурлаа хийгээд байгаа нь одоо арай дэндэж юм л та. Тэгээд засгийн газраас орж ирж байгаа юм хууль бол байгаа. Барилга хотын байгуулалтын яамнаас явуулсан. Энэ хууль бол ер нь бол боломжгүй. Тэгээ сөөгүүдийн үйл ажиллагааг татан буулгаад орон сууцны контор нь орон сууцны контор нь сөөгүүдээс илүү ажиллана гэсэн баталгаа байхгүй. Тэгээ орон сууцны контор бүх юмыг сайхан болгох чинь гэсэн зүйл бол байхгүй. Тэрнээс гадна сөөгүүдийн дундын өмчлөлийг төр шууд одоо төрд нэг одоо шууд хурааж авах гэж байгаа. Энэ бол өөрөөсөө үндсэн үйлдэл тааш өрсөлдөж байгаа асуудал байгаа. За энийг бас залруулж хэлье гэж утсан юм байна.